хоёр дуршин асууя. За, төсвийн тодтоглолын асуудлын хүрээнд засгийн газраас орж ирж байгаа засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ийн 4-р хэсгийн бүх нийтийн үйлчлэгээний үүргийн санг улсын төсвийн бүрэлдэхүүн хэсэгт хамаарахгүй гэж байгаа саяын санал дээр бол бид нар одоо Давасран гишүүн, Хүрлаат гишүүн хоёрт бол ижил саналтай байна. Ер нь бол сая бид нар ер нь төсөв хэлцэгтээ нэг л одоо дэг жагийг барья гэж их тохирсон шүү дээ. Аль болж өгвөл улсын төсвийн гадуур хөрөнгийг дураараа захиран зарцуулах эрхийг эрх баригчдад олгомооргүй байна. Энэ засгийн газар бол өнөөдөр төсөөс гадуур ингээд ийм олон тэрүүн төгрөгийг зарцуулах эрхийг бас авах шаардлагагүй. Энийг бол улсын хурлын төсвөөрөө хилсээд батлаад явах ёстой. Жишээлбэл 2007-12 онд 18 аймгийн 65 суурин газарт үүрэн телефоны үйлчилгээг, 17 аймгийн 66 суманд интернетийн үйлчилгээг, 13 аймгийн 29 суманд харилцаа холбооны сайт цамхагчуудыг, 17 аймагт чуулгийн давтамж хүртэтэй хэмжээнд нэмэгдүүлэх үйлчилгээнд, 21 аймгийн сум суурнд радио телевизийн үйлчилгээний чанар хамрах хүрээг сайжруулахад шаардлагадах тоног төхөөрөмжүүдийг нийлүүлэх төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлсэн байна. Энэ үүргийн сангийн мөнгөөр. Тийм учраас энэ тодорхой амжилтанд хүрээд тодорхой төсөвт суугаад ийм тодорхой асуудлуудыг шийдэж болж исэн зардлыг одоо төсвийн гадуур эргэлдүүлье гэж засгийн газар ийм хуулийн төс санаачилж оруулж ирж байгаа нь маш буруу. Тийм учраас улаан сайд энэ асуултанд хариулж өгөөч гэж хүсэж байна. Хууль санаачилж улаан. Дараа нь би хоёр дахь хуулийн дээр саналаа хэлье. За, тохиролцоод ер нь ажлын эсвэл за сая энэ ажлын эсвэл тохиролцоод бас тийм буруу ажил хийдэг юм шиг нэг манай уянгаа гүшүү ярьж байгаа шин. Тийм байхгүй. Монгол Улсын их хурл гэдэг бол ширээний хоёр талд суугаад хэрэгдээд эсвэл тацаа суудаг юм биш. Энэ Монголын ард түмний төлөө хэрэгцээтэй шаардлагатай байгаа зүйл дээр Монгол Улсын парламент бол зөвшөлтслийн одоо хэлбрээр үйл ажиллагаагаа явуулах хуультай. А Монгол Улсын их хурлын гишүүн тойрогтой юм татж гэн мөнгө тавьж гэнэ гэж ярьж болохгүй. Их хурлын гишүүний тойрог сонгон гишүүний үндсэн үүрэг энэ аймаг орон нутагт хаана хөрөнгө мөнгө дутагдaltaа сургууль имлэг цэцэрлэг байхгүй байна. Гүүр эвдэрсэн байна. Тэнд одоо зам засах хэрэгтэй байна. Тойрог сонгогдсон их хурлын гишүүн тэр ажлыг хийх үүрэгтэй байдаг юм аа. Ийм учраас ард түмний төлөөлөл болж сонгогддог. Энэ гишүүд хэрвээ энийгээ хөөцөлдөд яриад хийж байгаа бол сайн гишүүн гэж ойлгож байна би. Гурван удаа Монголын парламентэд суухдаа тойргийн гишүүд тойргийнхаа асуудлыг ярьдаггүй улсын их хурлын гишүүн байсныг хараагүй. Тийм учраас өнөөдөр мажоритар системээр явж байгаа Монгол Улсын улс төрийн системийн тогтолцоог бид нар хүлээн зөвшөөрөхгүй гэж ярьж болохгүй. Тойргоо ярьлаа марьлаа жижиг жалга тав гэж үгүй. Монголын ард түмний төлөөлөл болж сонгогдсон юм бол тэр төлөөллийн ардчлалынхаа тэр иргэдийнхээ төлөө үйлчлэх хэрэгтэй. Тийм учраас ийм зүйлийг би энэ парламентийн заалан дотор бити ярьж улс төржүүлээсэ гэж бодож байна. Магдгүй энэ бол гудамжинд ярддаг улс төр байж магдгүй. Энэ бол Монгол Улсын парламентийн заалан дотор бол зөвшөлтслөөр шийдэх ёстой асуудлууд байдгийн юм аа. Тийм учраас энэ гишүүд рүү хандаж ийм хаягтай үг мессеж унгаахаа болиосоо. Би харин өнөөдөр 264 объектыг засгийн газар их хурлын гишүүдийн зөвшөөрлөгөөр улсын төсвийн 70% тасалчаад орж ирж байгааг засаж залруулаад парламент оруулж ирж байгаад баярлж байгаа. Харин сайн 2-3 намын бүлэг суужгаад гуруулаа ярьсан 3 бүлэг, 3 эвсэл гуруулаа оролцсон. Тэгээ энэ бол сайн шийдэл, сайн үр дүнд хүрсэн гэж бодож байна. За тэгээд энэ ажлын хүрээнд бид нар их хурлаас төсөв төсвийн тодтоглолыг хэлсэж оруулж ирэхдээ засгийн газар энийг бол ямарч одоо алдагдлыг нэмэгдүүлэхгүй байх оруулж ирснээр нь батлах ёстой гэдээ хуулийн төсөл үргэж оруулж ирсэн. Би нэг буруу гэж үзэж байгаа. Монгол Улсын их хурлын бүрэн эрхэд Монгол Улсын засгийн газар халдаж болохгүй. Улсын их хурлын гишүүдийн хамгийн том эрх бол улсын төсвийг батлахад оролцох оролцоо нь байдгийн. Тийм учраас бидний энэ эрхэнд өнөөдөр засгийн газрын 10 хэдэн сайд сууж улаан сайд хариулъя. Нэмж хариулах юм аа 2 дугаар асуудал дээр хариултыг. За баярлалаа. Тэгэхээр энэ асуудлыг хилцэх хэсгийг шийдэхээр орж ирж байгаа юм. Гэлцүүлгийн явцад энэ маань одоо яаж шийдэгдэх нь бол их хурлын гишүүдийн одоо саналаар болох баха. Ер нь тусгай зориултын сангуудыг бол засгийн газар дээр ажлын хэсэг гарч ажиллаад цөөрүүлэх ийм зарчим барьсан. За ингээд одоо хуулийн төсөл хилцэгдэж бэлэн болсон байгаа. Засгийн газраар ичлэн хилцээд одоо ингээд их хурлд өргөн барих юм аа. Тэгэхээр энэ л одоо бодлогын хүрээнд ерэн засгийн газрын өнөөдөр бараг бий болчиход байгаа 40-д санг аль болохоор цөөлөх, тусгай сан болгох, зарим нь бол тусгай данс хэлбэр шилжүүлэх, зарим нь бие даалгаж одоо төсвөөс гаргах
ийм концепттай байгаа. Энээс одоо нэг сангийн асуудал ингээд төрүүлж орж ирсэн байна. Энийг хилцүүлгийн явцад том тусгай зориултын сангуудынхаа ижүүрэн хуулийн концепттай уялдуулан хилцээд шийдэх болцоотой гэж үзэж байна.